Өнгөрсөн жил гарсан угаарын эрсдлүүдийн дийлэнх нь хайхрамжгүй болгоомжгүй байдлаас үүссэн тогтоогдсон байна. За угаар үнэртдэггүй, амтагддаггүй, нүдэнд харагддаггүй учраас шууд хүний амьсгалыг боомлж, амнаас эрүүл мэндэд сүргээр нөлөөлөх эрсдэл бий болгодог. За 2019-2020 оны галгааны улирал 2770 иргэн угаарсан тоо бүртгэгдсэн байна. За мөн оны зөвхөн 10 дугаар сард 712 тохиолдол бүртгэгджээ. За тэгвэл энэ оны 10 дугаар сард 430 угаарын дуудлага бүртгэгдсэн байна. Угаар өөрөө үнэртдэггүй, амтагддаггүй, нүдэнд харагддаггүй учраас ингээд мэдрэгдэх төвшөндөө ингээд зүгээр шууд хүний амьсгалах төвшин рүү хурч ингээд угаарчдаг. Ингээд хүний амнаас эрүүл мэндэд сөргөр нөлөөлчдөг учраас угаарын эрсдэл маань өөрөө одоо сэрэмжлүүлчл байхгүй бол болдоггүй. Цэл өнгөрсөн жилийн одоо намрын шалтгааныг дуртахад шинээр нүүж ирээд угаар мэдрэгчээ аваагүй айлууд байна. Шинээр нүүж ирээ сайжруулсан шахмал түлшнийхээ талаар хэрхэн яаж төлөх мэдлэг мэдээлэл аваагүй айлууд байна. Зуух Яндангийнхаа битүүмжилтийг хангаагүй улмаас зүгээр хуучин шиг одоо нэг мод нүүрс төлдөг шигэ шууд сайжруулсан түлш төлсөн ийм тохиолдлууд бас байна. Мөн нийслэл хот руу түүхийн нүүрс оруулж ирэхийг хориглосон үүний дагуу холбогдох байгууллагууд хяналт шалгалтыг хийн ажиллаж байгаа. За тус хяналт шалгалтаар 21 тонн түүхийн нүүрс тээвэрлэн оруулж ирэхийг завдсан байна. За өмнөх тохиолдлуудад зөвлөн сануулгах үйл ажиллагаа хийдэг байсан бол энэ удаа түүхийн нүүрсийг шууд хурааж авахулсан байна. Тэгэхээр ихэвчлэн хурд ундас орсон буюу одоо бороо цаас орсон үед сайжруулсан түлшийг бүрэн шатарч дуусаагүй байхад нь Яндангаа авдаг иргэд маань ингээд өрхөө бүтээснээс болж угаарын хорлогонд орж байгаа. Энэ бол одоо бас цагдаагийн байгууллагын одоо хяналт шалгалтын процессын дүнд нөхцөл байдлыг нэлээд анхааруулж байгаа. Тэгэхээр энэ сайжруулсан түлш гэдэг маань өөрөө бол одоо ингээд дулаанаа ядгаруулдаг боловч тэр одоо хорт хийн бол одоо байгаад байгаа. Тэгэхдээ манайхан одоо мод түлхээр бол одоо хэсэг утаа гарч байгаад утаа нь байхгүй болчихсон. Зарим иргэдийн хувьд өөрсдөө Яндангаа хөөлөх боломжтой байдал угаарчлаа гэх худлаа дуудлага мэдээлэл өгч чирэгдэл учруулдаг байна. За энэний цаашлаад угаарын дуудлага мэдээлэл таван үзүүлэлтэнд нөлөөж байгааг холбогдох мэрэгчлэнүүд хэлж байна. За ер нь бол бид нар цаашдаа иргэдтэй анхааруулах юм юу байв гэхэлэр нэгдүгээр угаарын хий мэдрэгчээ байнга ажилуулах шаардлагатай байна. За бид нар зорилттой бүлгийн нэг 60 гаруй мянган айл дээр л энд дамжуулагчийг суулгаж байгаа болохоос биш нийт 187 мянган айл дээр дамжуулагч суйрлуулаагүй учраас үлдсэн одоо айлууд маань угаарын хий мэдрэгчээ байнгын ажиллагаатай байлгана, зайг нь байнга шалгана. За ингээд дуудлага ирсэн айлдаар яваад очихоор угаарын хий мэдрэгч нь байхгүй байх юм. Хайцсан гэхлээр авдар саваа ухчгаад гаргаж ирж байгаа зарим нь бүр байхгүй. Бүр байхгүй ингээд алга болгоцсон, мэдхгүй эвдэрсэн гэдэг ийм байдалтай байгаа. Тэгэхээр иргэд маань энэ дээр маш хариуцлагатай байгаараа. Угаарын хий мэдрэгчээ байнга ажиллуул. Тэгээд одоо энэ өвлийн уйлдрал ихсэнтэй холбоотой тэр Яндангийн сойлт хаалт гэдэг ямыг огт хэрэглэхгүй байхыг одоо би энэ одоо хэвлэл мэдээллийн хэрэгслээр дамжуулж иргэдтэй анхааруулж хэлмээр байна. Иргэд гэр байшингийнхаа дулааныг алдахгүй үднээс Яндангийн хаалтаа хаах нь олон. За сайжруулсан шахмал түлш төлсөн үедээ Яндангийн хаалтыг хааж болохгүй гэдгийг холбогдох мэрэгжилтэн хэлж байна. За мөн таван толгой түлш хариуцлагатай офицет компаниас айл өрхүүдийн угаар мэдрэгчэд нэмэлтээр дамжуулагч суйрлуулж байгаа. За өнөөдрийн байдлаар 10 мянган гаруй айл өрхөд дамжуулагч суйрлуулсан байна.